Энэ Монгол банк одоо Монгол мөнгөний худалдаа авах чадвар сулраад байгаа. Энэ чинь сүүлийн одоо 3 жилийн дотор 50% хүртэл сулрлаа шүү дээ. Өнөөдөр 2000 гарчхаад байна тийм ээ. 1000 орчим төгрөгтэй 12300 байсан бол одоо 2000 гарчаад байна шүү дээ. Тэгээ энэ чинь Монгол орон бүх ураа бүтээгдэхүүнээ хэрэглээнийх ураа бүтээгдэхүүнийг импортоор авдаг. 90 шахам хувийн импортоор авдаг. Тэгээ энэ Монгол банкны буруу бодлогын одоо алдаанаас болоод ингээд Монгол мөнгөний худалдаа авах чадвар нь эрс унчлаа. Бараа бүтээгдэхүүнөө 80% хүртэл нэмчихлээ. Ард түмний ажиндрал маш хүн цогт очруулла. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авч байгаа юм бэ нөхдүүд минь? Та бүхэн маань бол энэ 12 онд чинь валютын бас болцооны нөөцтэй байсан 4.5 тэрбум долларын одоо нөөцтэй байсан. Энэ чинь багасаад 60% болж буудаа гэсэн. Энэ 7 сард 1.45 тэрбум хөрөгтэй өгөөтэй доллар боллоо гэсэн. Яг одоо бодит байдал дээр юм байдгийм үгүй юу? Одоо бол энэ гадаад валютын нөөцөө шахуудуулсан учраас бол бүгдээрмд Хятад улсын ардын банктай нэг swap хэлцлээр л амиа аргацааж байгаа гэж ингэж яригдаад байгаа. Энэ swap хэлцлийн чинь хинжээ бол хэдэн 2 тэрбум гаруй доллар төрчихсөн явж байгаа гэж ингэж яриад байгаа. Гэхдээ энэ чинь одоо улс орны үндэсний аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдалд одоо нөлөөлөх ийм хэмжээнд хүрдсэн байгаа юм биш үү? Энэ дээр нэг хариулт өгөөч ээ гэж. За, 3 дугаарт бол та нөхдүүд маань энэ хавдгаарсан халамжийг одоо зогсооноо. Бараа бүтээгдэхүүний үнийг бол тогтворжуулах ийм хөтөлбөр хэрэгжүүлнэ гэдэг. Ингээд 3.5 ихэнх ая төгрөгийн одоо Монгол мөнгөийг хэвлээд энэ бараа бүтээгдэхүүний үнийг тогтворжуулах энэ хөтөлбөр хэрэгжүүлсэн. Энэ хөтөлбөр чи үрдүн гарсангүй шүү дээ нөхдүүдээ. Одоо энэ 3.5 ихнай төгрөгийг бол одоо та бүхэн өөрснийхөө энэ харьяа үүсгэн байгуулсан ийм бүс компаниудад тарааж өгөөд тэгээд тэр нь бол жилийн 4% хөтэй шүү. 3 байна уу 4 байна уу. А гэтэл бусад иргэд аж ахуй нэгжүүд бол арилжааны 10 дахин өндөр хүүтэй ийм одоо зээлэр нэг аж ахуй бизнесээ араяад авч явуулж байна шүү дээ. Тэгээд энэ одоо том бодлогын алдаанууд чинь та бүхний энэ Монгол банкны үйл ажиллагаатай холбоотой энэ төрөөс одоо мөнгөний талаар баримталдаг энэ бодлогын алдаанууд чинь жил дараалан үргэлжилж явсаар байгаад ингээд улс орны эдийн засгийг бол ийм хүнд байдалд оруулчихлаа гэж олон одоо судлаачид эдийн засгчид үзэж ингээ байр сууриа бол илэрхийлж явах юм а. Та бүхэн маань энэ дээр одоо ямар дүгнэлт хийдэг юм бэ? Надад нэг энэ 3 асуултанд хариулт өгөөч. Зал жаргал Монгол банкны ерөнхийлөгч хариулна. Варн буруу байна. Одоо зөв бас. Аюу. Сая асуусныхаа дараагийнхыг асуу. За, Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Валютын нөөцийн талаар манай энэ мөнгөний бодлогын танилцуулах номны 34-р хуудсан дээр нэлээд дэлгэрэнгүй байгаа. Одоогоор байгаа валютын нөөцийн хэмжээ маань Монгол улсын импортын 4.7 сарын импортын хэмжээг хангах төвшөнд байгаа. Мэдээж олон улсын жишг бол 3 сарын төвшин байдаг. Тэгэхээр бол бидний хувьд бол импортын хэмжээ маань саяын таны яриад байгаа ханшийн бодлого, нөөцийн бодлогоор дамжаад импортын хэмжээг хумих бодлого бол сүүлийн 3 жил хийсэн. Энэний үр дүнд бол дотоодын үйлдвэрлэлээ дэмжсэн, ажлын байраа хамгаалж үлдсэн. Хэрэв эдийн засаг ямархуу хэмжээний мөнгө нийлүүлэгдэд ямархуу хэмжээний үр дүн авчрах байсан төсөлийн талаар бол бид нар дэлгэрэнгүй танилцуулгыг бол улсын их хөрөлт удаа дараа өгчээсэн. Энэ удаагийн мөнгөний бодлогын хэлцүүлэг дээр ч гэсэн нэлээд дэлгэрэнгүй тайлбарлагдсан байгаа. 100 гаруй мянган ажлын байр бид нар алдах ийм нөхцөл байдал байсан. За,
өнөөдрийн ирчээд байгаа нөхцөл байдал маань импорт бол нэлээд буурсан. 2 жилийн өмнөхөөс 2 дахин буурлаа. Монгол улсаас гардаг валютын хэмжээ нэлээд буурлаа. Дотоодын үйлдвэрлэл маань одоохондоо нэмэгдэж явж байна. Ажлын байрууд маань хэдий хэцүүж байгаа нийт эдийн засгийн нөхцөл байдал дээр. Тэгэхээр эдийн засгт үүсэж байгаа нөхцөл байдлын хүндрэлийг учир шалтгааныг тайлбарлахтаа бол гадаад эдийн засгийн орчинд уулуурхай Монгол улс руу орж ирдэг валютын хэмжээ багасч байгаатай холбоотой тайлбарлах нь зүйтэй байх. За нөгөө талдаа дотоод эдийн засгийн нөхцөл байдал тэнцвэр дээрээ Монгол улс удаа дараа олон жил дараалан буруу тэнцвэртэй бодлогоор явж ирснээс бол нэлээд үүдэлтэй гэж хардаг. За ялангуяа төсөвдөр бол бид нар нэлээд шүүмжтэй ханддаг. За ер нь эдийн засгийнхаа энэ худалдан авах чадварыг хэмждэг нэгжээ бол валютаар доллараар ялангуяа Америкийн доллараар хэмждэг хүмүүсийн хувьд бол амьдрал бол мэдээж нэлээд муудсан нь ойлгомжтой. Аа зүүн нь болохоор дотоодын худалдан авах чадварыг бол хэрэглээний үнийн индексээр хэмждэг. 3 жилийн өмнө 14% байсан хэрэглээний үнийн индекс өнөөдөр хамгийн сүүлийн сарын тоогоор 4.9 байгаа. За энэ 7 хоногт дараагийн сарын тоо маань гарч ирнэ бах. Ер нь бол нэг 4% хавцаа бол ирэх байх. Бид энэ 16 ондоо бол зорилттой бол за нэг 7% дээр гэж төсөөлж байгаа 6-аас 7% дээр. Тэгэхээр энэ төвшөнд явахын тулд бид нар бол ер нь эдийн засаг маань хамгийн зөв зохистой тэнцвэртэй төвшин дээр очих юм байна гэж харж байгаа маа. За хөтөлбөрийн сүүлийн 3 жилд явсан хөтөлбөрүүд, за хөтөлбөрийн үр дүнд бий болсон ажлын байрууд, эдийн засгт бий болсон эрэг нөлөөллүүд, шинээр бий болсон дотоодын үйлдвэрлэлүүд, эдгээрийн иргэн төлөлд болон бусад арга хэмжээнүүдийн талаар бол бид дэлгэрэнгүй энэ номныхаа 25-аас 28 дугаар хуудсан дээр бол танилцуулга бол бичсэн байгаа. Үр дүнгуудийн талаар бид нар удаа дараа их хурл дээр болон эдийн засгийн байнгын ороон дээр дэлгэрэнгүй тайлбарлаж ирсэн. За ялангуяа шатхууны хөтөлбөр бол 2-3 жил яг шатхууны өнө өсөж байх үед бол хөдөө орон нутгийн амжиргааны төвшин тодорхой төвшөнд хадгалахад бол их тийм болсон. За Улаанбаатар хотод бол мэдээж урд нь жилд нэг 30% өсдөг байсан хүнсний үнийн өсөлт бол ерөнхийдөө бол жигдэрсэн гэж үзэж болно. Бидний ярд дээр нийлүүлэлтийн гаралтай инфляц бол дэгдэрээ ирсэн. Урд нь нийт инфляц маань 40%. Батэрдэн гэшүү. Банк орон сасах хэстэн байна шүү. Батсуур даргаас. Өөрө мөнгөний бодлогын хэлц хэсэг дээр асуудаг асуулт асуугаад байна. Тодруулж асууя. За миний дараа одоо ингээд банк тайлбар хийхэ байл доо анх бол дараа. Тэгэхээр байж та би тодруулаад асууя да. Одоо энэ тэр хятад ард улсын ардын банкнаас ингээд хяналт байхгүй ингээд аваад байгаа тэр мөнгө чинь одоо ямар үр дүнд хүрэх юм бэ? Энэ дээр нэг тодорхой хариу үйлдэл өгөөч ээ. Зарим улс орнууд чинь одоо өөрийнхөө газар нутгаас өгтөр тулж байна шүү дээ. Гадаад өрч чинь одоо 20 тэрбум доллар давдсан. Сүүлийн 3 жилийн хугацаанд Монгол банкны одоо гадаад өргөхөд 7 дахин нэмэгдсэн ийм тоо мэдээ байна шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо бэлэн мөнгө хэвлж аваад чад ингээд ардын банкнд аваад чад хадгалуулаад оронд нь юаны одоо swap хэлцлэр мөнгө аваад байдаг. Энэ чинь 2 тэрбум гарын долларт хүрчгээ явж байгаа. Энэ чинь одоо аюулын дохио өгөх хэмжээнд одоо байгаа юм биш үү? Энийг одоо юу гэж үзэж байгаа юм бэ? Зод жаргал ярих хэрэг шаруулъя. Тэгэхээр хэдэн ардын банктай ирсэн swap хэлцэл маань төгрөгөө өгөөд юаны авдаг. Тэгээд тэр юаны дотоод эдийн засгийн лугаа нийлүүлээд эдийн засгаас нь төгрөгийг нь улдаддаг байгаа. Аливаа тохиолдолд энэ нь тэнцвэртэй байдаг ийм зарчимтай. Хүүний хувьд бол мэдээж хоёр төв банк хоорондын итгэлцлийн төвшөнд мөнгөний бодлогын итгэлцлийн төвшөнд байдаг юм арга хэмжээ. Тэр энэний хэрэглээнийх нь зарцуулалтын талаар бол дэлгэрэнгүй тайлан болон шалгалтыг бол их хурлаас удаа дараа хийж ирсэн. Энэ тухай бол бид нар дэлгэрэнгүй тайлбарладаг. Гол зорилго нь дотоодын зах зээл дээр ханш болон
нийт эдийн засгийн тогтвортой байдлаа хангахад зориулсан байдаг. Энэ талаар олон улсын валютын сан болон олон улсын валютын сангийн Монголын асуудлыг хэлцээ хурал дээр ч гэсэн нэлээд илэрнгөө Монгол улсын макро эдийн засгийг тогтворжуулахад зөв зөвдөө алхам байж гэсэн ийм дүгнэлтийг бол гаргасан байдаг. Энэ хүрээндээ ч гэсэн энэ ажил бол хийгдэж явж байгаа. Энэ бол Бацуур дарга сууж асуултанд хариулна одоо. Байнгын ороо хариулах үүрэгтэй Монгол банк биш. Зээлээ өгсөн Хятадын Ардын банкны санаа зовох байхад Батэрдэн гишүүн санаа зовоод энэ дээ. Өмнөөс нь. Одонтой яг шүү.